За, сайн байцгаана уу? Намайг Төгсбаяр гэдэг, KGI Group-ийн захирал байна. Нийт Америкийн нэгдсэн улсад бизнес эрхлэгч та бүгдийг Хойд Америкийн Монгол тээвэрчдийн холбоо Чикаго хот дахь Монгол бизнесийн зөвлөлтөй хамтран хоёр дахь жилдээ Safety First уулзалтыг зохион байгуулах гэж байна. Манай уулзалт 2 өдрийн турш зохиогдох ба эхний өдөр та хүрэлцэн ирснээр санхүү, даатгал, эрүүл мэнд гэсэн сэдвүүдээр Монгол экспертүүдийн мэдлэгээс суралцсан, санаа бодлоо хуваалцан ярилцах боломжтой. Хоёр дахь өдөр Америкийн нэгдсэн улс дахь Монгол тээврийн жолооч нарынхаа дунд анх удаа зохиогдох гэж буй уур ухаан мэдрэмж мэдлэгээрээ өрсөлдөх уран жолоодлогын аварга шалгаруулах уралдаан тэмцээнийг зохион байгуулах гэж байна. Тэмцээн дүрмийн шалгалт болон зориултын талбай дээр өгөгдсөн жолоодлогын даалгаварт үйлдлүүдийг гүйцэтгэнэ. Хамгийн өндөр оноотой гурван жолоочийг хаалтын үйл ажиллагаан дээр саятан жолоочийн хамтаар шалгаруулна. Хүний тоо хязгаартай тул 4 сарын 30-ны өдрөөс өмнө Facebook пэйжээр холбогдон та бүртгүүлээрэй. Та бүгдийг 5 сарын 17, 18-ны өдөр хүрэлцэн ирэхийг урьж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг манай вебсайт болон Facebook пэйжээс аваарай. Баярлалаа.